нэмэн төргээ төсвийн хүрээний мэдгэл боловсруулах үед тооцсон энэ манай экспортын гол бараа бүтээгдэхүүнүүд мөн мэдгэлд энэ тухайн үеийн макро эдийн засгийн авсан үзүүлэлтүүд дотоодын нийт бүтээгдэхүүн зэрэгээс харахад энэ нас жоохон буурах хандлага байгаад байна. Тэгэхээр сүүлийн энэ 7 хоногийн байдлаар манай машины нүүрсний экспортыг харахад 1800 гээд аваад дээшээ гарах хандлага ажиглагдж байна да. Тэгэхээр төсвийн хүрээний энэ мэдгэдлийг тооцох үеийн энэ экспортын бараа бүтээгдэхүүний үн ханш одоогоор ямар нэгэн өөрчлөлт эерэг дүр зэрэг харагдаж байгаа юу гэдэг дээр нэг талаас тодорхой хариулт авъя гэж бодож байна. Хоёр талаас нэг санаа зовоос асуудал байгаамаа. Төсвийн тодотголын гол зорилго бол ажлын байр, өрхийн орлогыг дэмжих, хүн рүүгээ чиглэсэн бодлого гэж би бол ойлгож байгаа. Тэгээ сая Азийн хөгжлийн банк олон улсын хөдөлмөрийн байгууллагаас хамгийн сүүлд хийсэн судалгаанаас харахад манай Монгол улсын талаарх дүгнэлт нь Монголын залуучуудын ажиллах байдлын түвшин 30% хүртэл өсөх эрсдэлтэй байна гэсэн ноцтой мэдээлэл бол гаргасан байгаа. Энэ дээр 19 онд 25.3% байсан бол 20 онд 28.3%-аар ингээд өсөх магадлал байгаа учраас залуучуудын ажлын байрыг хадгалсан тэр салбар руу чиглэсэн бодлогыг Монгол Улсын засгийн газар авах хэрэгтэй гэсэн анхааруулга өгсөн байна л да. Энэ юу гэхээр ихчлэн нөгөө жижиглэнгийн худалдаа, үйлдвэрлэл, өөр хөдөлгөх хөрөнгө сургалт боловсролын чиглэлийн гээд яг залуучуудын үйл ажиллагаагаа нэлээд явуулдаг хөрвөх чадвартай энэ ажиллагаагууд л цаг тахлаас болоод ихэнх нь тийм зөксөн удаашралтай болцсон байна. Тэгэхээр энэ бидний гол зорилго бол ер нь л ажлын байр, өрхийн орлого байгаад байгаа. Тэгэхээр бид нар энэ төсвийн хүрээний мэдэгдэл төсөв дээр тодтогдол хийхдээ энд анхаарч хийж байгаа болов уу гэж би бодож байгаа. Тэгэхээр энэ дээр нэг ямар анхаарч төсөв дээр мэдэгдэл тодтогдол дээр анхаарч байгаа гэдэг дээр нэг хариулт авъя. За гурав дахь зүйл нь Хурлаадар сайд яриад байгаа нэг зүйлтэй бол би санал нэг байгаамаа. Эдийн засаг хөмөгдөж байгаа энэ үед бид төсөв бүх юмыг хумаад байх биш, харин бололцоотой энэ ажлуудыг бол явуулж гээж энэ ажлын байрыг хадгална. Бололцоотой ялангуяа 40-50% дээш гүйцэтгэлтэй ажлуудыг цааш нь үргэлжлүүлэх нэг чухал байна. Тэгэхээр Хурлаадар сайда энэ одоо жишээлбэл Чингэлтэй дүүрэгт гэхэд 70-80% гүйцэтгэлтэй тендер нь зарлагдчихсан. Одоо газар сургууль цэцэрлэгийн том цогцлбор бүр хүүхдүүдэд авна гэд бүртгэчихсэн тэр юмнуудын төсөв нь сая хасагдаад ороод ирсэн байна л да. Тэгээ манай Аюр сайхан гишүүн, би Сухбаатар гишүүн бид гурав нь ингээд албан бичиг бас жагсаалтан дарга төсвийн банк орон дарга танд бас өгч байгаа. Энэ өөрөө бүр 70-80% болцсон. Одоо зөвхөн хөрөнгө аваад өргөжлүүлэх хүүхдүүдэд хүлээж авах чадвартай ийм юмны хасагдаж орж ирсэн байгаад та бас анхаарч өгөрөө гэж хэлхийг хүсэж байна. За гурав дахь зүйл нь энд мөнгө сайхан сайд суужин сая Хурлаатар сайд хэллээ. Эрүүл мэндийн салбарт одоо бараг 100 тэрбум төгрөг төлөвлөж байгаа. Энэ бол урсгал зардал гэж байна. Энэ бол нэн чухал одоо жишээ нь өвлө үлрэл эхлэхээр нөгөө хүүхэд багчуу томоо тус төвчм бол хамгийн ноцтой хэмжээнд хүрээд ирдэг. Тэгэхээр энэ 100 тэрбумын урсгал зардал маань энэ одоо өрхийн эмнэлгүүд нэгдсэн эмнэлгүй сургалт яванд яг голдод зарцуулагдах бай. Дахиад нөгөө нэг тоног төхөөрөмж орд ирлүү биш өвчтнөө имжлэхэд хүнийг өвчлүүлэхгүй байх, хүүхдийг өвчлүүлэхгүй байх тал дээр илүү анхаарч энэ урсгал зардал явах учиртай болов уу гэж би тодтоглоор ингэж нэмж орж ирж байгаа гэж харж байгаа. Тэгэхээр одоо яг та бүхний тооцоолсноор энэ урсгал зардал дээр яаж орж ирэх бол гэдэгт бас нэг хариулт өгчүүл зүгээр болов уу гэж бодож байна. Тэгээд саяхан тэр цаг төхөөрөмжтэй холбоотой эндээс хасагдсан зөвлөлтэй холбоотой асуудлууд дээр бол хариулт авъя гэж бодож байна. Төсвийн тодтоглын ажлын хэсэг дээр л ярих асуудал шүү хөрөний мэдгэл ярьж байгаа шүү. За хурл батар сайд авч авч. За экспортын хэмжээг ер нь яаж анхаарч үзэж байгаа вэ? Энэ төсвийн тодтол дээр ер нь нүүрс төр юм уу зис төр яаж тооцсон бэ гэдэг. Ер нь бол бид нар орлого нэлээд шахаж тайчил тавьсан байна. Одоо нүүрсний хэмжээ гэх чинь бид нар бол энэ төсвийн тодтол батлагдсанаас хойш өдөрт 2000 оо ачааны машин гарна гэж үзэж тооцож хийсэн байна. Тэгээс сүүлийн 3 өдөр за 4 өдрийг аваад үзвэл эхний 3 өдөр нэг 1800 орчим өнөөдөр нэг 1900 гарнтай ийм нүүрс бол гарцаа явж байгаа. За зэсийн үнийг бол бид нар дундж үнийг бол 5700 гэж байгаа. Эхний ахстай бол бага байсан. А сүүлийн 2 дугаар үеэрд одоо цаашдаа бид нар зэсвэн 6400-аас буухгүй гэж үзсэн юм шиг дагаж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл төсвийн тодтол хийхдээ бид нар энэ экспортыг нилээд сайн одоо шахаж нилээд сайн ажиллаж байж энийг бол орлого оруулна гэж үзэж тооцоолсон шүү гэдгийг бол энэ дээр хэлмээр байна. За ажлын байрыг хадгалах чиглэлээр бол нийгмийн
засгийн газраас бол удаа дараа хэд хэдэн санаачлал гаргаж ажилласан шүү дээ. Нэгдүгээрт нь нийгмийн даатгалын шимтгэлийг тэглэлээ. 4 сарын 1-ээс 10 сарын 1 хүртэлх хугацаанд 6 сарын хугацаанд тэглэсэн. Одоо үргэлжлүүлээд бид нар 5 таваар буюу 10 хуваар тооцож байна. Хүн амын орлого алан татрыг тэглэлээ. Иймэрхүү арга хэмжээнүүдийг бол авсан үндсэндээ л ажлын байрыг тэнд хадгалах ийм л бодлогыг бол бид нар баримтласан гэдгийг бол би энд онцолж хэлмээр байна. Тэгээ эдийн засгийн өсөлт ингээ 9.7% хасахтаа. За дэлхийн удаа ус орнуудад 30-20% ийм алдагдал хасахтаа эдийн засгийн унжаага тохиолдолд бол бидний хувьд бол энэ арга хэмжээнүүдийг аав явьж байгаа. Төсөвтэй аюу өндөр өртөгтэй тусч байгаа гэдгийг бол бүгдээрээ мэдж байгаа хаа гэж бодож байна. За хөрөнгө оруулалтын дээр бол бид нар энэ хөрөнгө гэрээ байгуулаагүй аж ахуйн нэгжүүдийг бол хассан. Хөрөнгө оруулалтыг бид нар хасах ёстой. Тэгэхээр энэ тодорхой үзүүлэлт шалгуур авах ёстой. Тэгээ тэр олон объектууд дотроос бид нар ерөөсөө гэрээ байхгүй байгуулаагүй гэдэг ийм зүйлийг бол хассан байна. Тэгээ яг ингээд одоо дүүрэг тойрог хараад байх юм бол бид нар энэтэй хасах боломжгүй шүү дээ. Тэгм учраас ерөөсөө нэг одоо хасах одоо шалгуур гаргаад тэрүүгээр хассан. Бид нэрийг буцааж оруулах тухай бол ямар нэгэн боломж байхгүй гэдэг би энд хэлмээр байна. Тэгэд үнэхээр одоо шаардлагатай гэрээ тендер ментерсэн зарлагдаад явж байгаа тийм объектууд байвал одоо 21 онд юу юм хэсэв биш. 21 он ч бас амаргүй байхаар байгаа шүү дээ. Төсвийн зардлаа нэмээд төсвийн үзүүлэлтүүдийг муутгаад байвал зээлч зэргэл муутдаг. Эргээд энэ хөрөнгө оруулалтанда сөрөг нөлөө үзүүлдэг. Ханшиндаа сөрөг нөлөө үзүүлдэг. Бид өгдөө одоо өдөөс хойш ярих гэдэг зээлийн хүү буулгандаг энэ зорилтонд сөрөг нөлөө үзүүлдэг. Учираас бид нар хүсэн хүсээгүй энэ төсвийн алдагдлыг бид 21 он нилээдгүй хэмжээгээр бууруулж оруулж ирэхээс өөр арга бол байхгүй. Тэгэхээр иргэдээ бодож эдийн засга бодож усаа бодож юм шийдвэр гаргахаас өөр арга байхгүй гэдгийг би бол хэлмээр байна. Төсвийн тодтголын асуудлаар дараагийнх юм бол төсвийн тодтголын үн дээр асуулт. Одоо төсвийн үнийн мэдээлэл ярьцгаа. Одоо булааны бейсэн